Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ хувцасны эсгүүрийн зохион бүтээлт төрөлжсөн сургалтын модулийг танилцуулах гэж байна. Сургагч багш Гомбожавын Чулуунаа. Монгол Улсын боловсролын их сургуулийн төрөлхөн урлагийн технологийн сургуулийн технологийн тэнхимийн багш, доктор, дэд профессор. Чулуунаа багш хувцасны эсгүүр зохион бүтээлтийн 7 цуврал номыг боловсруулан хэвлүүлсэн. Эдгээр сургагчид нь Монгол улсад хувцасны дизайн зохион бүтээлт чиглэлээр сургалт явуулдаг их дээд сургууль, мэргэжил сургалтын төвүүдийн үндсэн сургагчийг гарын авлага болгон хэрэглэгдэж байгаа. Сургагч багш Ч Батцэцэг Монгол Улсын боловсролын их сургуулийн дүрслэх урлаг технологийн сургуулийн технологийн тэнхимийн багш. Батцэцэг багш Монгол үндэсний хувцас эсгэж оёх чиглэлээр сонгон мэргэшсэн. За, энэ чиглэлээр хэд хэдэн гарын авлага сурагчийг боловсруулан Монгол Улсын боловсролын их сургуулийн сургалтанд хэрэглэж байгаа. Сургагч багш Байгалмаа нийслэлийн 28 дугаар сургуулийн дизайн технологийн багш. Энэхүү сургалтаар та бүхэн цамц, даашинз, пиджак, өмд зэрэг орчин үеийн хувцас, дээл, хантааз зэрэг уламжлалт хувцасны эсгүүрийг сонгодог график арга болон шууд дааван дээр эсгэх хялбаршуулсан аргаар байгуулах, загварчлах, эсгэх мэдлэг ур чадварыг эзэмших болно. Түүнчлэн орчин үеийн мэдээлэл харилцааны технологид суурилсан технологийг, жишээлбэл Clo 3D, AutoCAD зэрэг программыг ашиглан загвар зохион бүтээх, загварчлах, хувцасны загварын виртуал симуляц хийх мэдлэгийг олж авах болно. Сургалт үндсэн 3 дэд агуулгатай. Эдгээр дэд агуулгуудыг товчхон танилцуулъя. Дэд агуулга 1. Орчин үеийн хувцасны эсгүүр байгуулах, загварчлах аргууд. Энэ агуулгын хүрээнд хувцасны эсгүүр байгуулах график тооцооны арга, мөртөө хувцасны суурь үлгэр байгуулах, юбканы суурь үлгэр байгуулах дадлага, хувцасны эсгүүрийн загварчилгаа, хувцасны эсгүүр байгуулах хялбаршуулсан арга зэрэг сэдвүүдийг орох болно. За, уламжлалт арга зүйгээс гадна AutoCAD програм дээр хувцасны эсгүүр байгуулах шинэ агуулга арга зүйг оруулж өгснөөрөө шинэлэг болж байгаа. За, мөн энэ дадлага хичээлүүдийг, өөрөөр хэлбэл хувцасны эсгүүрийг байгуулах, загварчлах энэ дадлага ажлуудыг видео хэлбэрээр, видео бичлэг хэлбэрээр оруулсан нь багш нар хичээл дээрээ, сургалтан дээрээ энэ видеонуудыг ашиглах, сурагчдад үзүүлэх, өөрсдөө давтан хийж ур чадварыг бататгах ийм давуу талтай. Дэд агуулга 2. Монгол үндэсний хувцсыг эсгэх, загварчлах аргууд. Энэ агуулгын хүрээнд Монгол хувцасны онцлог, нэр төрөл, хэлбэр, дизайны тухай, Монгол дээл болон Монгол хантаазыг эсгэх аргачлал, дааван дээр шууд эсгэх аргачлалуудыг заах болно. За, мөн орчин үеийн дээлийн эсгүүрийн загварчлалын талаар зөвлөмж, мэдээлэл, дадлага ажил, даалгавруудыг ингэж оруулсан байгаа. Дэд агуулга 3. Орчин үеийн технологи, мэдээлэл харилцааны технологийг хувцасны эсгүүрийн зохион бүтээлтэд хэрэглэх боломж, туршилт. Энэ агуулгын хүрээнд мэдээлэл харилцааны технологи ба хувцас загварын дижитал шилжилт гэсэн сэдэв орох нь. За, энэ сэдвийн хүрээнд дижитал технологийн хувцасны загварт үзүүлж байгаа нөлөөний тухай, за мөн одоо энэ CAD, CAM, CNC, 3D системийн хэрэглээ, давуу тал, цаашдын чиг хандлага гэх мэт ийм агуулгууд байхаас гадна Clo 3D программыг хувцасны загварт хэрэглэх, хувцасны эсгүүр байгуулахад хэрэглэх ийм заавар зааварчилгаа, мөн дадлага ажлыг оруулж өгсөн байгаа. Үнэлгээ. Сургалтанд хамрагдсан багш нар үнэлгээний 70% буюу түүнээс дээш үнэлгээтэй оролцсон бол цахим гэрчилгээ олгоно. Харин энэ 70%-д хүрээгүй тохиолдолд 3 өдрийн танхимын сургалтанд хамруулж гэрчилгээ олгоно гэж журам удирдамж дээр заасан байж байгаа. За, бидний сургалтын хүрээнд сорил 20 оноо, дадлага ажил 40 оноо, уншиж судлах материал, дасгал даалгаврыг гүйцэтгэлд 25 оноо, хэлэлцүүлэгт 15 оноо, нийт 100 оноогоор дүгнэхээр боловсруулж оруулсан. Сургалтын арга зүйн хувьд цахим платформд суурилсан арга зүйд тулгуурлан, тухайлбал вэбд бие даан болон хамтран суралцах,. Тонгороо сургалтын арга, холимог сургалтын арга гэх мэт арга зүйг хэрэглэнэ. За, хэрэглэгдэхүүний хувьд бид нар энэ сургалтын агуулгад нийцсэн нэмж уншиж судлах материалууд, за мөн одоо видео контентуудыг өргөн оруулсан байгаа. За, ингээд та бүхний сургалтанд амжилт хүсье. Манай сургалтанд хамрагдсанаар та бүхний хувцсны эсгүүр зохион бүтээлтийн мэдлэг ур чадвар дээшилж, та бүхний шавь нар энэ одоо мэдлэг ур чадварт амжилттай суралцсанаа гэдэгт итгэлтэй байна. Анхаарал тавьсанд баярлалаа.